Сайн байцгаана хэрэглэгчид, та бүхэнд оройн мэндийг хүргэе. Бид нар Mobicom Facebook-аас зарласан шинэчлэн биелэг Facebook хуралдааны ялагчдыг одоо тодруулах гэж байна. За, энэхүү уралдааны энэ 7 хоногийн ялагч маань Samsung Galaxy J3 утасны ялагч болно. Аа уралдаанд оролцогчид маань энэ постын сэтгэгдэл хэсэгт шинэ жилийн мэндчилгээ дэвшүүлээд 3 нэг зам меншн хийх байгаа. А мөн постыг public-ээр share хийгээд Mobicom утсанд лайк дарсан байх шаардлагатай. За, уралдааны ялагчдыг бид нар 2016 оны 12 сарын 22-ны өдөр тодруулна гээд оруулсан байгаа. За, та бүхэнд харж байгаачлан өнөөдөр 2016 оны 12 сарын 22-ны өдөр болж байна. За, ялагчдаа тодруулахад бид нар WooBox application ашиглаж байгаа. За, эндээс та бүхэн харж байгаачлан 12 дугаар сарын 15-ны өдөр зарласан постууд мань харагдаж байна. За, энэ ч Facebook уралдаан маань харагдаж байна. За, Pick winner буюу ялагчдаа тодруулах бид нар орцгооё. За, энэхүү постны дээр коммент үлдээсэн оролцогчид бид нар ялагчдаа тодруулах болно. За. Ад заяа гэсэн оролцогч маань эхлээ гарч ирж байна. За. Ад заяа та бүхэнд харж байгаачлан шинэ жилийн мэндчилгээ дэвшүүлсэн боловч 3 найзаа меншн хийгээгүй байна. Харамсалтай нь уралдааны бололцыг зөв хангаагүй байгаа учраас эхний шатнаасаа тэнцсэнгээ бид нар дараагийн оролцогч руу шилжих болно. За. Дахиад үргэлжлүүлцгээе. За. За, энэ чинь болохоор лавлгаа асууж орж ирсэн оролцогчийн коммент орж ирж байна. Facebook багц байгаа юм гэсэн байна. За, дахиад бид нар шалгаруулъя. Мөн ижил лавлгаа авч ирсэн байна. Та бүхэн орж харж аваад яг уралдааны бололцооны дагуу оролцоог байгаа харагдаж байна. За. Энэхүү оролцогч маань гурван найзыгаа меншн хийсэн боловч шинэ жилийн мэндчилгээ дэвшүүлээгүй байна. Мөн ижил уралдааны бололцооны дагуу бас дутуу үүрсэн байна. За, уралдааны оролцлыг одоо 100% бүрэн хангасан оролцол бид нар ялагчаа тодруулах болно. За. За, эндээс Хүрэл Баатар Ц Пилма гэсэн оролцогч маань ерөнхийдөө яг шинэ жилийн мэндчилгээгээ дэвшүүлээд гурван найзыгаа меншн хийсэн байна. Та бүхэндээс сайн ойлгож чадах юм бол гоё шүлэгтэй мэндчилгээгээ дэвшүүлээд Сайнаа Эрдэнэ бол Пүрүдож Хүрэл Баатар Хөрөсөн Пүүжгээ гээд найзуудыгаа меншнлэсэн нь харагдаж байна. За, одоо бид нар Хүрэл Баатар оролцож байгаа Mobicom Facebook хуудас дээр лайк дарсан эсэхийг бид нар шалгах болно. За, энэ чи Mobicom хуудсан дээр лайк дарсан байгаа юм байна. Та бүхэн одоо энэ мэдээллийг үнэн зүйлсийг шалгах хүсэх юм бол та энэ дээр харагдаж байгаа цэнхэр линкээр бас нэг хүртлэн бичээд орох боломжтой. Энэ оролцогчоо бид нар одоо уралдааны постыг public-ээр share хийснийг шалгах болно. За. Энд харж байгаачлан Samsung Galaxy J3 утасны ялагчтай буюу 2016 оны 12 дугаар сарын 15-нд зарласан уралдааны постыг public-ээр share хийсэн маань харагдаж байна. За, ингээд уралдааны бололыг бүрэн дүүрэн хангаснаар Хүрэлбаатар Цэпл маань уралдааны ялагчаар тодорч байна. За, та бүхэн харж байгаа чинь Mobicom утаснаар лайк дараад уралдааны пост public share хийгээд мөн постны дор шинэ жилийн мэндчилгээ дэвшүүлээд найзтайгаа меншн хийсэн байгаа. А мөн WooBox application тодруулах үед гарч ирсэн байгаа. За, ингээд уралдааны маань шинэ жилийн бэлэг уралдааны ялагчаар Хүрэлбаатар Цэпл мод тодорч байна. Тэр баяр хүргэе. Та бүхэн шинэ жилийн мэнд хүргэе.